Таиландаас бэлэг ирсэн. Найзтайгаа баяр хүргэж байна. Баяр хүргэе. За тэгээ Тулка найзтай цол нэмсэнд нь дахин баяр хүргэе. Баярлалаа. Мундаг байгаа шүү. За өглөө 7 цагт фитнесийн заланд орж ирээд юм байж байна. Chest day. Өөрөөрөө бай, бай, бай. Мөрөөрөө бай, бай, бай. Даруухан бай, бай, бай. Залуу хүн байж, байж, байж. Өөрөөрөө бай, бай, бай. Мөрөөрөө бай, бай, бай. Даруухан бай, бай, бай. Залуу хүн байж, байж, байж. Humble, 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 oh be humble, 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 oh be humble. Сүүлийн босгол. Humble, humble, humble. Одоо би shy, даруухан бай, but don't be shy. Өөрөөрөө. За цаг 8 цаг 2 минут. Одоо уургаа угаад усандаа ороод тэгээд хурал руугаа. Цээжний бэдлээс хөөсөн байна. За цаг өглөө 8:20 болж 9-өөс хуралтай. Тэгээ гол нь одоо түгжрэл мэдчтэй тий. За 8:58. Зогсоол зогсчлоо. Энэ бол хамгийн гоё зүйл. Одоо яг энэ зогсоолгүй үед бол зогсоол олоо зогсоно гэдэг чинь юу над жаргал шүү дээ. Бүхс тус дарсан түс тас бай. Өөрөөрөө бай, бай, бай. Мөрөөрөө бай, бай, бай. Даруухан Тэгэхээр дэд бүтцийн бүх юмнууд шийдэгдсэн, одоо нөгөө агааржуулалтын систем тэгээд. За цаг 11:20 минут. Тэгэхээр хурлаа тарчлаа. Одоо хаб офис руу очиод өдрөө талбай үзнэ гэсэн юм маань цагаа хойшлуулчихлаа. Тэгээд талбайгаа үзэж гаражийнхаа ажил руу явна. Ажиллаж их байна даа. За хурал таарсан, одоо найзыгаа аваад найзтайгаа хамт нөгөө офис руугаа явлаа. Мангар олон офистай бас. Тийм шүү дээ. Одоо 3 4 офистай болж байна тий. Тий. За тэгээд Тулка найзтай цол нэмсэнд нь дахин баяр хүргэе. Баярлалаа. Мундаг байгаа шүү. Шүү. Одоо бид тэр бас нэг найзыгаа аван маа найз зам дээр гуяа гаргаа зогсож гэсэн. За Encanto мол дээр ирлээ. Цаг болж байгаа. 12 болж байна. Цаг 12 болж байна. Өнөөдөр бол шилжилт тэгээд сав сав. Таиландаас бэлэг ирсэн. Тийм гоё юм байсан байна. Жижиг кино. Агентууд бол хэрэгтэй. Түлхүүрний сав. Зоосноо. А зоосон мөнгөний сав. Гэхдээ агентууд түлхүүр л хийх байх даа. Тэр одоо найзтайгаа баяр хүргэж байна. За баяр хүргэе. Баярлалаа. Ирж амжлаа шүү дээ. За гараж дээр хүрээд ирсэн. Машин өөрөө угаая даа. Ямар ч зураас цараапангүй байхад нь та хуулаг наалгачих юм бол таны автомашин хэзээ ч зураас цараапан үүсэхгүй. Ажил ихтэй өдөр байсан ч гэсэн гараж дээр ирж ажлаа амжууллаа. Машинаа угаалаа. Тэгэхээр өөр машин угааж байна чи. Одоо хайр чамтай да, маргааш жинтэй.